Тэгэхээр манай бас гişүүд ард түмэнтэйгээ уулзаад нилээд загнуулаад бас нилээд асуудлуудаа ойлгож ирсэн байна. Ер нь бид бол парламентаа чадварчлуулъя л гээд байгаа шүү дээ. Парламент дотроо ярьдаг бай. Заавал ингээд гудамжинд хүмүүс жагсаал хийгээд ард иргэдийн уур хилэн хүргэж ингэж юмаа өөрчилдөг биш. Бид нар өөрсө парламент дотроо сөрөг хүчнийгээ үгийг сонсдог бай, алдаа дутглаа засдаг бай л гэж 7 жил ярьж ирсэн байгаа. За тэгэд би энэ төсвийн хүрээний мэдээлэлтэй нилээд нарийн танилцлаа. Тэгээ нэг хит хитэ асуух юмнууд бол байна. За жишээлхэд орлого дээр бол ингэж юм л да. 17 оныхоос бол баг огцом 3 дахин их өссөн үзүүл тарагдж байна. За энэ бол баг юу энэ 7 жилийн өмнөөс 3 дахин их өссөн. За тэгэхээр миний нэг санаа зовоод байгаа нь бид нар чинь энэ орлого их үедээ хуримтлал хий гэж ярьдаг штеп. Тэгэхээр энэ ирээдүйн өв сан хуримтлал хийнэ гэж хуульчсан боловч өнөөдөр энэ сангуучин бүгд төсвийн алдагдлыг нөхөхч болоод хуурчихсан. Тэгэхээр энэ орлого дээр энэ асуудлуудаа ер нь бас нэг тусгаагүй бүхэл юмал зарад байгаа юм шиг харагдаад байна. За хоёр төсвийн зарлага дээр бол ингэж штэ 23 оны төсөв чинь зарлага анх удаа 20 их найдын босгод авсан байна. Тэгэхээр эн чинь бүр 17 оны зарлагыг баг 3 үржүүлсэн шаху ийм зардал байгаа. Тэгэхээр түрүүн бас тогтсорын дараа асууж штэ ингээд цалингаа тэтгэр тэтгэмжээ нэмэхгүй мүү гэдэг чинь бид нар заавал одоо тэтгэр тэтгэмжийг одоо нэмснээрээ зарлага ихсээд ээ гэж ойлгож болохгүй. Энэ үр ашиггүй зардлуудыг бид нар бол багасгах ёстой байхгүй. Өнөөдөр манай гişүүдийн дунд жишээлхэд ордонд ингээд өдр болгон нэг том чуулган болдог байхгүй. Ямар их өртөгтэй гэж бодож байна. Иймэрхүү маягийн хэрэггүй зарлагуудаа хасах ёстой болохоос зүгээр иргэдийн тэтгэр тэтгэмжийг бол одоо нэмэхгүй бол цаашаа бол явч чадахгүй энэ улс орнч. За тэгээд би нэг санаа зовж байгаа юм ингээд манай улс нэг юм гайгүй орлого олоод ирэхээр л бүгдийн зүгээр хуугуул зарах юм. Тэгэхээр эн чинь одоо уул уурхаагаас хамааралтай орноо чи ингэж хамаа намаагүй зарж болохгүй шүү дээ. Тэг би өгн хөрл атар сайдас юм асуух гэсэн гараа авчлаа. Энэ оо байна уу за. Бирж дээр хөрл атар сайдаа нэг юм асуух гэсэн. За биржийн асуудал бол одоо үргэлж ингээд эхний нэг хідэн сар шиг ийм сайхан байх юм уу? Би бол сүүлийн үед бас асуудлууд гараад байна уу гэж харсан. Тэгэхээр асуудлууд гарвал энэ эрсдлүүдээ ер нь тооцсон юм уу гэдгийг асуух гэсэн. За өөр зээл дээр ч гэсэн ер нь бол энэ олон улсын байгууллагууд бас хилээлээ шүү дээ. Бараг одоо энэ хятадын зээл энэ засгийн газрын өрөө яхад бараг дотоодын нийт бүтээгдэхүүний чинь 92% хүрэхээр байна гэж байгаа. Тэгэхээр энэ яг 21 оны тоолдо. Тэгэхээр энэ өрийн авахнасаа бид нар хэр одоо хурдан болтрох юм бэ? Энэ боломж нь ямар байгаа юм бэ гэдэг нэгдүгээрт асуумаар байна. За гуравт үнэхээр одоо ингээд орлого сайжраад ингэх юм бол энэ татвар чинь бас дахиад давхар өссөн байгаа байхгүй. Тэгэхээр энэ ард иргэдийн нуруун дээр байгаа татварыг багасгах юм уу ер нь бид нар энэ орлого их орж одоо уул уурхаагаас орлого их орж байгаа үед ардны иргэдийн нуруун дээр байгаа татварыг басах уу? Аж ахуй нэгж дээр байна, нөөд дээр байна. Нийгмийн одоо өөр бусад татварууд ер нь багасгах юм уу? Сая бол иргэдтэй уулзахад бол ерөөсөө аж ахуй нэгжүүд бол ерөөсөө энэ татварын дарамтаас болоод бүгд таалгаа бариад явлаа л гээд хамаг юмаа зараад явж байгаа аж ахуй нэгжүүд зөндөө байгаа. Тэгэхээр энийг асуух юм. Дээрээс нь одоо сая бид нар оюудлын салбаруудаар явлаа. 33 мянган ажлын байртаас оюудлын салбар өндөр 3 мянга дээр бууцсан баг. Гих мэтлэн. Тэгэхээр энэ салбарууд чинь яагаад ингээд одоо энэ ажлын байр багасаад байна гэхээр ерөөсөө ажил хийдэг хүн багахгүй болж байна. Бүгд гадаадад гарахыг хүсэж байна. Бүгд одоо ажил хийгээд хүртэл ядуурдаг болчиход байгаа байхгүй. Төрийн албанд 2 За, хариулахаас өмнө зочин танилцуулъя. За, нийслэлийн ерөнхий уулзлын 1-р сургуулийн 12-ын Б ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, сурагчид та бүдэд хичээл сурлагын өндөр амжилт хүсье. За, ордонтой ядаргын асуултанд хариулъя. Сангийн сайд болдын жавхлан хариулъя. Дараа нь Хөрлөбаатар шадар сайд нэмж хариулъя. За. За, ордонтой гүшүүний асуултанд хариулъя. Ер нь бид энэ нэг жил жилд орлого нэмэгдээд байна гэж харахаасаа илүү Монгол улсын эдийн засгийн цар хүрээ тэлж байгаа маа нэмэгдэж байгаа юм. Дотоодын үнэт төгтөгч одоо
цохих хэмжээнд нэмэгдэж байна. Би хоёр тоол хэлсэн юм. Бид 19 онд 37 их найдын дотоод нүүдтэй төвөндөө байсан бол одоо энэ жил бид 24 оныхоо төсвөрөн дээр орж иж байгаа тоог таарж байгаа 58 их найд бүхээр байгаа. 58 их найд. Тэр энийгээ дагаад эрдэд үзүүлэх төрийн үйлчлэгээ мөн бас тэлж байгаа. А энэ төрийн үйлчлэгийг санхүүжүүлэхийн тулд бид мөн тодорхой хэмжээнд орлого нэмэх ёстой. Орлого нэмэх ёстой. Экспортоо нэмэх ёстой. За энийг дагаж бий болж байгаа энэ одоо орлогын бодит дүн байна. Болоо яг энэ байгаа. Тэгэхээр бид одоо энийг маш олон жилийн дундаж судалгаа энэ тренд за энэ жилийн бас сүүлийн хагас жилд эдийн засгийн төлөв байдал маань ямар байх нь вэ? Эргэжчил олон улсын эдийн засгийн нөхцөл байдал ямар байх нь вэ гэд олон зүйлүүд дээрээс одоо шалтгаалж судалж ингэж нэлээд бод байдлаар төхөлж орж ирсэн ийм дүн байгаа. За таны яг онцож асуусан дээр сангуудын хувьд бол бид яг үндсэн энэ одоо сангуудтай холбоотой хуулийн заалтуудаа маш сайн барьж за эргэжчил одоо та бүхний бас их асуудаг чинь хүүхдийн мөнгө. Хүүхдийн мөнгийг бол одоо энэ төсвийн өндөрлөлтөө үед бид ирээдүйн сангаас санхүүжүүлж ирсэн бол 24 оны энэ төсвөрөний мэдээлэл дээр бол одоо төсвийн тэмдэгчүүлсэн тэмцэл дотроо одоо санхүүжүүлж за амнатаас орж ирдэг, амнатаас хуваарлагддаг сангуудыг одоо цохох төвшөнд нь одоо хадгалж чинь амнат бол 65% нь ирээдүйн сандаа за 10% нь орон нутгийн хөгжлийн сандаа за улсын одоо төсөв дээрээ за давбал тогтворжуулалтын сандаа гэд. За ингээд яг мөчлөг сүрсэн бодлогынхоо хүрээнд одоо хийгдэж орж ирсэн хязгаарын тоонууд байгаа шүү. За зардал дээр бид тантай 100% санал нийлж байна. Одоо төсөв өөрөөсөө одоо энэ хэмнэлтийг эхлэх ёстой. За тийм ч учраас бид өнгөрсөн жил яг үдэд төрийн хэмнэлтийн тухай хууль гэдэг цаан хууль одоо батлсан. Улсын хурал тааж гисэн одоо маш дэмжиж энийг баталж өгсөн. За бид эннийхээ хүрээнд 22 онд жишээ нь бид нар нэг их найдын хэмнэлт гаргаж чадсан. Нэг их найдын бодтойгоор шүү. Яг төсөвлсөн хуульнаас. За энэ жилийн хувьд бол мөн л бид яг энэ хэмнэлтийн хуулийг барьж хийсэн төсөв. Хэрвээ хэмнэлтийн хууль байгаагүй болвол одоо энэ орж иж байгаа тооносоо ч одоо өндөр ийм тоо орж ирэх байсныг бол үгүйсэхгүй. За тийм учраас зардал бол эхний ээлжинд олон нийтэд төсөвлж байгаа. Төрийн үйлчлэгийг бүрэн санхүүжүүлэх хэмжээний одоо яг ийм төлөвлөгдсөн зардал байгаа гэдэг хэлье. За. За, одоонтой гишүүн хоёр асуулт байгаа. Биржээр нүүрс ажиллах асуудлыг үйлчлүүлэх хэсэг. За, түнчлэн эх хонд төсөв орлого дэмжих чатаа олгодуулаад татвар багасгах боломжтой юу гэсэн юм аа? Асуултууд асуусан юмд Монгол Улсын шатар сайд Чимдэн Хөрлөбатар хариулъя. За, одонтой гишүүний асуултанд хариулъя. Нийтдээ бид нар биржээр 40 удаагийн арилжаагаар, 40 удаагийн арилжаагаар 1.2 сая тонн нүүрс зарцсан байж байгаа. Энэ бол 2 дугаар сараас хойш шүү дээ. Гэхдээ биржээр зархаар хэд хэдэн давуу тал үүсэж байгаа. Нэгдүгüрт нь өндөр үнэ хөрөнгө зарж байгаа. Хоёр дугаарт нь илт тод байж байгаа. Хуучин юу гэдгийг нэг гэрээлэгч компани захирал хоёр хөшигний цаан суужгаад үн тохироод гар юу сурчдаг. За үнэ бол бас тайлбарлахтай гоё шалтгаан олоо хэлчихэ штт. А гэхдээ биржээр зараад олонны дунд өрсөлдөөн оруулаад зархаар нүрс өндөр үнэтэй зарагдчих байгаа. Үүний ашгийг Монголын төр хүртэж байгаа. Ард түмэн хүртэж байгаа. Тэгэхээр энэ биржээр зарагддаг алихоор зарахгүй байхыг хичээж хүсэж байгаа хүмүүсүүд асар их олон. Алихоор саад болохыг бодно. Зогсоохыг хүснэ. Энэ биржийг бол ер нь жоохон мяалчих санаатай, муулчих санаатай ийм хүмүүсүүд их байгаа. Гэхдээ та бид нар улсын хурал маань биржийн тухай хуулийг баталчихсан. 7-р сарын 1-ээс энэ оны 7-р сарын 1-ээс биржээр бүгднгийн зарах учрд. Зэсээ зарна. Жоншоо зарна, царай зарна, бүгдээ зарна. Төмрөө зарна, нүрсээ зарна. Ингэжээж энэ уул урхаг дагсан хардлага, хулгай, авилга энэ бүгд л алга болно шүү дээ. Тийм учраас манай их хурл бол энэ биржийг бол тууштай дэмжиж өгч байсанд бол талархаж байгаа. Тэгэхээр энэ дээрээс бидэнд өөр сонголт байхгүй.
Тий, одон тойг гişүү маш сайн дэмжиж байгаа. Би энийг бол сайн мэдж байгаа. Янз бүрийн одоо саад бэрхшээлүүд байна шүү дээ. Одоо амьдрал дээр төгс төгөл төр тийм цаасан дээр цав цагаанаар хийчихсэн юм шиг тийм сайхан зүйл бол байдгүй. Дандаа хүндрэл бэрхшээл дотор амьдрал явдагтай адилхан бирж дээр явж л байгаа. Бид нар бас журмаа сайжруулах, одоо бас багсаг юм өөрчлөх юм уу ажлууд бол тасралтгүй хийгдээд явж байгаа. Тэгээд 7 сарын 1-ээс Монголын бүх бараа бүтээгдэхүүн уул уурхайн бүтээгдэхүүн биржээр зарснаар өндөр үнэтэй болно, ил тод болно, хардлах сэрдлэг алга болно. Энэ ч гэсэн төрийн нэр төрийг бас өндөр нэр цэвэрлэх ч гэсэн хэрэгтэй шүү дээ. Тийм учраас ийм хариулт хэлмээр энэ. За хоёрдугаарт нь татварын тухай асуудал. Одоо бол бид нар хараа хоёрын хөвслийнхний нэрээр тогломог байна. Амгалан тайван байлгамаар байна. Татварыг өөрчлөл нь энэ төрөө гэж янз бүрийн хиймээргүй байна. Зүгээр л сайхан хэдүүлээ нэг тогтвортой амгалан тайван ажилцгаамаар байна шүү дээ. Тэгжээж энэ Монгол улсын эдийн засаг хөгжнөө л гэдгийг би хэлмээр байна. Одоо сонгуульд өгсөн янз бүрийн одоо популист амлалтууд хэрэггүй. Монгол улсын эдийн засаг төсөв санхүү хүчтэй байж энэ улс бол хөгжин шүү дээ. Тийм учраас янз бүрийн одоо илүү хөдөлгөөн хэрэггүй болов уу гэж би дотроо бодож байна. За, тодорхойлгоос өмнө зочин танилцуулъя. Нийслэлийн ерөнхий уулзралын 11-р сургуулийн 9А ангийн багс сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Багс сурагчид та бүдэд сурлага өдрийн өндөр амжилт хүсэнгүйрээ. За, улсын хурлын дэдраас Салдангийн ордон туяа тодруулж асууя. Гэхдээ хурлаатар сайда энэ ингээд бүх юм сайхан байна гэл ингээд та сайхан тайвшруулдаг юм л та. Гадаа ч амьдрал өөр байгаа хгүй. Жишээлхэд аж ахуйн нэгжүүдийн татварыг нь за буулгахгүй гэж болно. Гэхдээ асар их дарамттай байгаа хгүй. Байсгаал торгоно, байсгаал тань өчгтөр гэхэд л над руу хүн ярьж ин л та. Ганцхан сар төлөөгөө нийгмийн даатгалд дансыг хаагаад янз бүрийн зарлал, зээлийн үр төлбөртэй юунд ангилд ор. Ингээд аж ахуйн нэгжүүд чинь ийм дарамттай байна гэдгийг ганцхан би хэлээгүй маа. Тэгвэл яг цаашдаа сайхан болов сайхан л. Гэхдээ та нарын яриад байгаа энэ өсөлт чинь ард иргэдийн хаалгаар орохгүй байх, аж ахуйн нэгжийн хаалгаар орохгүй байгаад л бухимдаад байгаа. За дээрэс нь Жавхлан сайд хэлж штэ. Тэр төсвийн химнэлт одоо сайн болсон гэд. Би бол одоо дунд чатанд та нар арай хитрхи жоохон тулширч уу гэж харсан. 13,045 хүн өөрийн хүсэлтээр төрийн албанаас 22-нд гарлаа гэж. Тэгэхээр би чихлэхэд Баянгол дүүргийн засаг дарга хийжсэн. Төсвийн химнэлт нэрээр бүх машиныг хурааж аваад ганцхан засаг дарга нь машин ундаг болж байгаа. Тэр том За тодруулахад хэн харуулх вэ? За сангийн сайд Балдын Жахлан харуулъя. За одон жиг шинэ асуултанд нэмж хариулъя. Бид тэмнэх зүйлээ хэмнэхэл хэрэгтэй. Тэр одоо ялангуяа төрийн алб дунд дэд чатны дарга нарын илүү одоо тэм тоглог юм уу тансаг хэрэглэнүүдийг танах хэмнэх бид тэндээсэл эхлэх ёстой шүү дээ. Тэндээсэл эхлэх ёстой байгаа. Тэгм учраас тэр машины хэрэглээг хязгаарлсан тэр чинь зөв унжтай өгтгийг хязгаарлаж байгаа шүү дээ. Албанд тэрнээс биш бусад үед шаардлагатай болвол энэ засгийн газрын баазаас дуудлагаар ундаг, төлбөртөө ундаг гэд тэр зохицуултууд нь бүгдийг нь хийсэн байгаа. Тэгэхээр энэ яг нүдэн онсон ийм зохицуулт болсон гэж ингэж харж байгаа. Олон хэмнэлтүүд хийсэн тэрний нэг нь л тэр юм байна. За харин төрийн албан хаагч нарын хувьд бол бас хөдөлгөөнүүд гарч байна. Ер нь цааш та бас төрийн албан зөвхөн одоо хувийн секторч төдийгөө төрийн албанд ч бас энэ болсон учны дутагдал энэ асуудлууд бас яалтч байхгүй л нүүр. За хариулт хангалттай яа та. За одоо Чаданбийн Батар